Хэтэрхий сайхан болохоор чамайг би алдаж орхиж алгахгүй тарих толгойн чи 24/7. Би чамд дуулж өгье хөөрхөн нүдийг чинь. Чи намайг сонсож болох уу бусдын тоохгүйгээр сэтгэл. За, тэгээ хэдүүлээ бичлэг рүүгээ орцгооё доо. За, ер нь бол дажгүй л бичлэг болсон гэж бодож байна. Пүрүстэн гэсэн. За, тэгээд бичлэг рүүгээ орцгооё. За, ингээд би тайлбарлаа бичээ, зураг мураг байхгүй байсан болохоор за тэгээд энд болохоор уйлганы тал маань харагдаж байна. Уйлганаас цаашаа тэгээд даян дэлхий маань байдаг. За, тэгээд энэ даян дэлхийн маань хийд харагдаж байна. Агаар үнийг яваагүй. За, тэгээд энд маш гоё сонирхолтой юм байсан. За, тэгээд даян дэлхээсээ гараад цаашаа айлд очсон. Энэ болохоор малынхын зөч байна. Энэ болохоор морь байна. За, тэгээд энэ хоёр нохой байна. Маш гоё сонирхолтой. За, тэгээд энэ тугалнууд байна. За, тэгээд би нэг ийм зураг даруулсан. Өөртөө маш гоё салагдсан гэж бодсон. За, тэгээд энэ хоёр тугалтай зураг даруулсан. Маш хөөрхөн хоёр тугал байсан. За, тэгээд энэ нэг хоёр 31 төлөө очсон явж байсан. Тэгээд фейкээс утсаа гаргаж ирээд бичлэгийг хийсэн. Тэгээд цаана дахиад нэг 31 вэ явж гин. Ер нь бол тэгээ манай хашааны гадаа байсан байлээ. Сургууль очлоо. Сургуулийн хашааны гадаа байсан байсан. Нэг нь болохоор манай гэр хашиг манай хөгш айлын гадаа байсан байсан. За, тэгээд сонирхолтой авах болов уу гэж бодоод оруулж байна. Манай үнэн найзууд. Манай хоёр нохой найз байна. Тэнд манай морь найз байна. Тэнд манай хад найз байна. За, энд болохоор манай жижигхэн найзууд байна. Дөнгөж төгссөн жижигхэн найзууд. Тэнд нуугдаж байна. Харагдахгүй байна. Харъя. Да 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 да. Дарарарарара. Дарарарарара. Тийм ээ, та нарыг би бичих гэж ирлээ. Рарарарарара. Бэндмэн. За, энэ болохоор манай том тугал байна. Тэр болж байгаа. Ээж хүүхдүүдээ. Хүүхдүүдээ байж. Би та нарыг яах ч вэ? Энэ манай найзууд. Найзууд. Энэ бүр хөөрхөн нь. Тэнд бүр жижигхэн байна. Тэр жижигхнийг Бэнда чамайг нэг авчмаар ах юм. Тэр бүр хөөрхөн байгаас. Энэ бүр хамгийн том нь. Тэнд манай ах сууж. Энэ мөн одоо яах гээд байгаа юм бэ? Тэрнийг би яавал гэж. Тэр бүр өөр. Хараа. Энэ дотгоос туул юм бол. Энэ тугалнуудын хөвс. Энэ өөр юм аа. Би энэ тугалнаас салмааргүй байна. Энэ бүгдээрээ надаас ээдэг. Би эднийг юм. Яах ч тэр нэг нь бааж ийн. Аа, манай үхэн найзууд. Манай үхэн найзууд бүү. Хүү тэр чи одоо бараг намайг мөргөх гээд байна даа. Ямар урт юм. За. Хэсэг байж байгаа чи та нарыг агаа тойр өвсөө цөөлөө. Хүлээж буй тугалнууд. Намайг хүлээж байна. Одоо би та нарыг хүсэлтийг биелүүлж ирлээ. Бөө! Ва! Ва ва ва. Ва, энэ хөөрхөн амьтныг харагдаж чи өө. Чи. Оо, бэндэн. Зугтах гал надад бүр яг болчих юм аа. Барьж аваад чи. Манай бро. Йой. Би дээр мэр нь сууж муугаа заяа. Энд удаа. Нааш. Наашгаа. Наашгаа чи. Аа, хүмүүст ингэ муухай харагдаад. Юм хөрөнд бол. А тийш ижилтэйгээ нийл. Аа, би энэний алдаад. Ишнээ цаггүй. Йой. За, андууд минь. Тэр миний тагснаач. Миний өнөөдрийн гол зочингоор. Тэр хөөрхөн байлаа. Тэнд байгаа нэг хөөрхөн хаачих. Энэ шүү дээ. Энэ. Энэ надад нэг баригдсан байхгүй. Тэгээд зугтаагүйгээ явцгаая. За, явахдаа л юм гоё зураг даруулсан. За, би одоо тайлбарлаа. Тэгээд зарим тайлбарлах юм бичээд тавьчих. За, даян дээрх бол Хөвсгөлийн хойд тайгад орших Дархад туурайхай соёл бөө мөргөлийн уламжлалтай байгалийн онгон дагшин уул юм. Тэнд очиход жинхэнэ тайгын амьдрал, цэвэр агаарыг мэдэрдэг юм аа.